Цагаанаа пистон мешок машинтай хамт аваад ирчихсэн. Арай гिचил хүнийг давлаа. Яахав та хэд намайг даардахгүй гэж бодоогүй үсттэй. Зөвхөн дотор уул нь сойз байсан. Одоо яах вэ? Мөнгөө машингүй ганцаараа болоо шаачлаа. Миний ч амьдрал яг чинийх шиг болоо шаад юм да юу ч. Аа гэхдээ зээл төлөхгүйгээр ялгаатай юм да. Guys, энийг хараа, аймар эгдүүтэй туулайтай таарлаа. Юу ямар хөөрхөн юм бэ? Харалдаа та нар. Юу гэж ийм хөөрхөн амьтныг иддэг юм бэ? Би чинь бас зүрх сэтгэлтэй хөөе. Ямар таарснаа иддэг араатан байгаа биш үү? За хоёулаа яаж хот руу явж UB Music Festival орондоо бороо зогсохоор алхана даа те. За тэгээ Полов дарахаа мартваа. Туулайндаа бөмбөөлөө гэдэг нэр өгсөн. Бороо зогсохоор замдаа гарнаа.